Нийтийн тээврийн том уурын автобус хоорондын хугацаа хамгийн ихдээ 8-аас 12 минут байдаг. Харин зуны улиралд автобусны тооцоордгоо шалтгаалan 10-аас 15 минут болтгоо. Гэтэл иргэд дор хаяж 30-аас дээш минут автобус хүлээдэг тухайга ярьж үсэн юм. Үүнээсээ болж ажил хичээлээсээ хоцрох тохиолдол цөөнгүй байдгаач учирлаж байла. Дүнжин гараг 3-4 хувьд бол айгу удаан юм шиг санагдчих. 40 минут заримдаа бол тэгэл цаг хүлэндэ. Ялангуяа хойшоогоо дарих чиглэл рүү бол ерөөсөө автобус бол айгу удаа ирдэг. Ер нь нэлээд хүлээдэг шүү дээ. Хуутан бол тэгэл хэцүүлтэй. Хичээл сургууль эхлэхдээ зэрэгцэн нийтийн тээврийн ачаал нэмэгдгэ. Иймд нийтийн тээврийн үйлчилгээний газраас ачаал ихтэй 25 чиглэлд автобусны тоог нэмсэн байна. Харин эргээд нийтийн тээвэр удаан хугацаагаар хүлээж байгаа шалтгаан нь автобусны тооноос биш замын ачаалттай холбоотой гинэ. Одоогийн байдлаар бол автобус хоорондын хугацаа бол нэмэгдээд 8-аас 12 минутын хүлээгдлийн хугацаатай явдаг боловч ачаал төвчрлийн улмаас интервал алдагдаж нэгдэлтэй гарах одоо нэг дүгжир зогсноос үүдэлтэйгээр хүлээгдлийн хугацаа холдох тохиолдол гардаг. Уг нь автосамын 1-р игнэг нийтийн тээврт зориулан чөлөөлж өгсөн. Гэтэл 1-р игнэгээр жирийн тээврийн хэрэгслүүд хөдөлгөөнд оролцох нь хэвээрээ байгаа учраас автобус цагийн хуваар араа явхад хүндрэлтэй байдаг гэнэ. Түгжрлээс болж шүү дээ. Гол нь. Тэгээд энэ 1-р игнэнд одоо жижиг зэрэг явахгүй гэсэн үг байхгүй. Мөнхийн жижиг зэрэг. Хотлоо дохоо өгчөөл боруу дэж дохоо өгчөөл яваад. Тэгэлээс ачаал бол юу вэ? Жижиг дэр хамгийн гол нь дэр чинь явж чадахгүй. Нэг гэрлэр амжаагаараа амжих юм чинь амжуулахгүй тэгэл байхгүй. Хэрвээ нийтийн тээвэр нь иргэдийн ая тухыг хангасан байдаг бол иргэд тэр бүр хувийн машинаараа ажил гэрийн хооронд яваад байхыг хүсэхгүй нь мэдээж. Уг нь парк шинчиллийн тухай олон жил ярьсан ч өнөөдрийг хүртэл байдал байх байдгаараа хിവэр байгаа юм. Эмээс иргэд ч нийтийн тээврээр биш хувийн юмнаага сонгож хөдөлгөөнд оролцдог нь нууц бишээ. Ямар ч байсан өнөөдөр нийтийн тээврийн автобусныхаа тоог нэмээд ч иргэдийн хэрэгцээг бүрэн хангаж чадхаа биш нэг олон хүн хэлж байна.